нээж өвөө эмээ өнгөр хотдан гэх мэтсэн бэ харин үүсэж байгаа. Хоёр айцаг хатгалтаар одоо тайл бүтгийнхаа Ашиг хөлтэй. Мэн үнэхээр сайхан байна. Одоо нэг ангийнх ингээд зогсож байна. Сэтгэл яаж нэг л хөөрөөд нь сонир болоод байна манайхаа. Хоёр цагт хэлчих юм даа. Тий, хоёр цагт зогсож хэлчих юм. Хомт нохийн одоо цонгол ахын дүүст үнэхээр гоё хүлээж авч байна. Тэгээд өнөөдөр бас одоо энэ театрта тийм ээ тоглож байгаа. Энэ театрын бас дараагаар манайгийн залуу одоо манай жахлын маань болсон байна. Тэгээд бид хүмүүс бол бас баяртай байна. Чонцоо бас ингээд баг бүрэлдэхүүнд ингээд багтаад хөдөлсөн ирсэн юм даа. Одоо миний толгойг баяртай байна. Тэгээд мод тахсан. Айлан тахсан. Хаяат болоод тахтагний. Ийг хатгаад юу юу.